хурлын дарга эрх мөчүүдээ. Та бүхэнд Монгол Улсын Үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 5 дугаар сарын 17-ны өдрийн 03 дугаар дүгнэлтийг уншиж сонсгоё. Гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсгийн зарим заалт Монгол Улсын Үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хэн шийдвэрлэсэн тухай. Монгол Улсын Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын хуралдааныг Үндсэн хуулийн цэцгийн гишүүндээ одоо ир даргалж, Үндсэн хуулийн цэцгийн гишүүн Иш Солонго, Г. Туулхүү, Ж. Эрдэнэ болгон, Д. Гангаатар Илтгэгч нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар Б. Баяр Жаргалыг оролцуулан Үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхимд нээлттэй хэв. Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын хуралдаанд мэдээлэл гомдол гаргагч иргэн Илгаат Галбаатар болон Монгол Улсын их хурлын итгэмжлэгсэн төлөөлөгч Улсын их хурлын гишүүн Б. Хамгланаар оролцов. Уг хуралдаанаар гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсгийн гүйцэтгэх ажлын тусгай техник хэрэгсэл гэж мэдээ өгөгдөл баримт сэлтийг нууцаар олох, цуглуулах, дамжуулах, хүлээн авах, илрүүлэхэд зориулагдсан хангамжийг хэлнэ гэж заасны илрүүлэх гэсэн Монгол Улсын Үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 13 дахь заалтад хаашгүй чөлөөтэй байх хэрэгтэй. Иргэний хувийн ба гэр бүл загтал харилцааны нууц орон байрны халдшгүй байдлыг хуулиар хамгаална. 19 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт төрөөс хүний эрх хэрэгчлөөг хангахуйц хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасныг тус тус зөрчсөн хэсэг тухай маргааныг хянан хэлэлцв. Үндэслэл 1. Монгол Улсын хурал гүйцэтгэх ажлын тухай хуулийг 1997 оны 12 дугаар сарын 19-ний өдөр баталж тус хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсэгт гүйцэтгэх ажлын тусгай техник хэрэгсэл гэж мэдээ өгөгдөл баримт сэлтийг нууцаар олох, цуглуулах, дамжуулах, хүлээн авах, илрүүлэхэд зориулагдсан техник тоног төхөөрөмж түүний бүрдэл хэсэг програм хангамжийг хэлнэ гэж тодорхойлсон нэмэлтийг 2015 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн хуулиар оруулжээ. Улмаар гүйцэтгэх ажлын тусгай техникийг хуулиар эрх олгодоггүй этгээд олж авсан, ашигласан, борлуулсан тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлэх зохицуултыг 2020 оны 1-р сарын 10-ны өдөр эрүүгийн хуулийн 21-ний 13 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт нэмэлт оруулан хуульчилсан байна. 2. Монгол Улсын Үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 13 дахь заалтад Монгол Улсын иргэн халдшгүй чөлөөтэй байх эрхтэй. Хууль заасан үндслэл журмаас гадуур дур модын хэнийгч нэгжих, баривчлах, хорих, мөрдөн мөшгөх, эрх чөлөөг нь хязгаарлахыг хориглоно. Иргэний хувийн ба гэр бүл загтал харилцааны нууц орон байрны халдшгүй байдлыг хуулиар хамгаална гэж зааж хүний хувийн халдшгүй чөлөөтэй байх эрхийг үндсэн эрх хэмээн баталгаажуулсан байна. Уг заалт нь халдшгүй чөлөөтэй байх эрхийг зөвхөн хууль заасан үндэс журмаар хязгаарлах төдийгүй дур мэдэн халдахыг хоригласан зохицуулт юм. Иймхүү дур мэдэн гэж заасан нь хуулиас гадуур хүний эрхийг хязгаарлахыг хоригласнаас гадна хэт ерөнхий өргөн хүрээнд хоёрдмал утгаар тайлбарлаж болох үс хэм хэмжээг тогтоохыг хоригласан агуулгыг илэрхийлнэ. Энэ нь эрх бүхий төрийн байгууллага албан тушаалтан ийм хуулийг дур зоргоор тайлбарлан хэрэгжүүлж хүний эрх хэрэгчлөөг зөрчих эрсдэлтэй байдагтай холбоотой юм. Энд Монгол Улсын Үндсэн хуулийн 19 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт төрөөс хүний эрх хэрэгчлөөг хангахуйц хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх хэрэгчлөөг зөрчигдөө тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасан. 3. Хууль тогтоогч хүний хувийн халдшгүй чөлөөтэй байх эрхийг хязгаарлах үндсэл журмыг тодорхойлохдоо тухайн хуулийг хэрэгжүүлэх байгууллага иргэдэд хоёрдмал утгагүй тодорхой ойлголтоор томьёолох, иргэд уг хуулийг зөрчснөөс үүсэх үр дагавар хүлээх хариуцлагын талаар урьдчилан таамаглах мэдэх боломжтой байхаар хуульчлах үүрэгтэй. Ингэснээр хууль хэрэгжүүлэгч байгууллага болон шүүх хуулийг нэг утгаар хэрэглэх, эрх хэрэгчлөөн тухайн хуульлах томжоор хязгаарлагдж буй иргэн зан үйлэн хуульд нийцүүлэх эргэцүүлэн үр даварыг урьдчилан харж таамаглах нөхцөл бүрдэнэ. Энэ нь хүний эрх хэрэгчлөөг хязгаарласан хуулийн зохицуултын нөхцөл, зорилго, хүрээг зохицуулж буй харилцааны онцлогт нийцүүлнэ, тодорхой ойлгомжтой томьёолон хуульчлах буюу хууль зүйн тодорхой байдлыг хангах зарчимтай холбоотой юм. 4. Мэдээлэл гаргагч иргэд болон
Монгол улсын их хурлын эдгэмчлэн төлөөлөгч түүнчлэн тагнуулын ерөнхий газар улсын ерөнхий прокурорын газараас гаргуулж авсан тайлбар баримтаас үзэхэд тус маргаан бүхий зохицуулалтын агуулгыг харилцан ялгаатай байдлаар ойлгож тайлбарлаж байгаа нь харагдаж байна. Мөн шинжээчийн дүгнэлтэд гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-р хэсгийг хүн уншаад өөрийн зан үйлээ зохицуулах боломжгүй байна. Өөрөөр хэлбэл хүн ямар техник хэрэгслийг хэрэгэлсэн тохиолдолд тагнуулын ерөнхий газраас тухайн техник хэрэгслийг хураан авах эсвэл авахгүй байхыг урьдчилан тооцох боломжгүй байна гэжээ. Гүйцэтгэх ажлын тухай тусгай техник хэрэгслэх ойлголтод хамаарах илрүүлэх төхөөрөмж гэдэгт нууц камер илрүүлэгч, гар утасны програм, цахим хаалгаар сэргийлэхээр бүтээгдсэн компьютерийн програм хангамж зэрэг хамаарах хэсэг нь тодорхойгүй буюу иргэн өөрийн хувийн мэдээллийг хамгаалах зорилгоор ямар тоног төхөөрөмж програм хангамжийг ашиглах боломжтой хэсэг нь ойлгомжгүй байна. Дээрхээс үзвэл гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-р хэсгийн маргаан бүхий зохицуулалт нь хууль тогтоомж тодорхой байх Монгол улсын үндсэн хуулийн шаардлагад нийцэхгүй байх ба иргэд хууль тогтоом зөрчснөөс үүдэх эрүүгийн хариуцлагын талаар өөрчлөлт таамаглах зан үйлийн хуульд нийцүүлэн өөрчлөх боломжийг хязгаарлаж хувь хүн өөрийн нууцаа хамгаалах халдашгүй чөлөөтэй байх эрхийг зөрчсөн гэж үзэх үндэстэй байна. 5. Үндсэн хуулиар баталгаажсан хүний эрх хэрэг чөлөө зөрчигдсэн эсгийг тогтооход хэрэгэлдэг түгээмэл шалгуур нь тэнцвэрийн зарчим юм. Энэ зарчмын хүрээнд төрийн хууль ёсны зорилгод нийцүүлэн иргэний эрх хэрэг чөлөөг хуулиар хязгаарлах боломжтой. Холбогдох зохицуулалтыг гүйцэтгэх ажлын тухай хуульд нэмэлтээр оруулахдаа хууль тогтоогч уг залтын зорилгын талаар тухайлан хэлцээг байна. Монгол улсын их хурлын итгэмжлэгчэн төлөөлөгчөөс ирүүлсэн тайлбарт иргэний хувийн болон гэр бүл захилт харилцааны нууц орон байрны халдшгүй байдлыг гинт талдлагаас өөрчлөн сэргийлэх мөн хуульд заасан мөрдөн шалгах ажиллагаа эрүүгийн хэргийг илрүүлэх гинт эргүүлсэн этгээдийг олж тогтоох чиглэлээр нууц ажиллагаа хийх зэрэг ажилд саад учруулахаас сэргийлж буй бодлогын хүрээнд уг хуулийн заалтыг батлсан талаар тэмдэглэжээ. 6. Эрүүгийн хэргийг илрүүлэх гинт эргүүлсэн этгээдийг олж тогтоох чиглэлээр нууц ажиллагаа хийх зэрэг ажилд саад учруулахаас сэргийлэх хуулийн зорилго нь Монгол улсын үндсэн хуулийн 38-р зүйлийн 2-р хэсгийн 7-р заалтад тусгасан хүний эрх хэрэгчлөөг хамгаалах, нийгмийн хэв журмыг бэхжүүлэх, гинт эрхтэй тэмцэх, арга хэмжээг авч хэрэгжүүлэх, засгийн газрын бүрэн эрхэд хамаарах төрийн хууль ёсны зорилго мөн байна. Харин энэ зорилгын хүрээнд хувь хүний нууц болон мэдээллийг цуглуулах, дамжуулах, нууцаар олж авахд чиглэсэн хөндлөнгийн хаалгаас хамгаалах иргэний эрхийг хуулиар хязгаарласан хувийн халдшгүй чөлөөтэй байх эрхийг зөрчсөн байх үндэстэй байна. Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 13-р заалтад заасан халдшгүй чөлөөтэй байх эрхийн хамгаалалтад иргэн өөрийн гэр бүл, захилт харилцаа, орон байрны халдшгүй байдлаа хууль бус халдлагаас хамгаалах болон хуулиар хамгаалуулах эрхтэй. Энэ нь хувь хүн бусад этгээдээс гадна төрийн байгуул албан тушаалтны халдлагаас сэргийлэхтэй холбоотой зохицуулалт юм. Иргэний хувийн халдшгүй чөлөөтэй байх эрхийг Монгол улсын үндсэн хуулиар баталгаажуулсан хүний эрхэм чанарыг дээдлэхтэй холбоотой бөгөөд иргэн бусдын хууль бус халдлагаас ангид байдлаар бие даан орших, өөрийн мөн чанар үзэл бодол, итгэл үнэмшил, мэдрэмжлээ илэрхийлэх хувийн орон зайг нь хамгаалахад чиглэгдэнэ. 7. Эрүүгийн хэргийг илрүүлэх болон нийтийн ашиг сонирхолд аюул учруулахуйц тохиолдолд энэхүү эрхийг хуулиар хязгаарлах боломжтой боловч хувь хүний халдшгүй чөлөөтэй байх эрхийн хязгаарлалт нь тэнцвэрийн зарчимд нийцсэн байх шаардлагатай. Уг маргааны хувьд иргэн өөрийн хувийн амьдрал мэдээллийн нууцыг өөрөө хамгаалах, хөндлөнгийн хаалгаас сэргийлэх боломжийг хориглох замаар эрүүгийн хэргийг илрүүлэх гинт эргүүлсэн этгээдийг олж тогтоох нь хуулийн холбогдох зохицуулалтын зорилго гэж үзэхээр байна. Хүний хувийн халдшгүй чөлөөтэй байх эрхийг ийхүү хязгаарлахгүйгээр уг хуулийн зорилгод хүрэх боломжтой байна. Тухайлбал илрүүлэх тоног төхөөрөмжийг ашиглах зорилгоос нь хамаарна, хэрэгцээнд нь хуулийн хязгаарлалт тогтоож болно. Үүнээс үзэхэд хуулийн зохицуулалтын зорилго болон тухайн зорилгод хүрэхэд чиглэсэн арга хэмжээ нь зохист нийцэлгүй байна. Гинт этгээдийг олж тогтоох гүйцэтгэх ажиллагаанд цаа татвар учруулахгүйгээр өөрийн хувийн мэдээлэл, орон байр, захилт харилцааны халдшгүй байдлыг хамгаалах зорилгоор илрүүлэх төхөөрөмжийг ашиглахыг иргэн зөвшөөрөх замаар дээр дурдсан хуулийн зорилгод хүрэх боломжтой байна. Иймхүү иргэний өөрийн болон гэр бүлийн халдшгүй байдал хувийн нууцаа хамгаалах эрхийг хязгаарлах нөхцөлийг бүрдүүлсэн нь
Уг хуулийн зохицуулалтын зорилго бийлснээр олж болох давуу талтай харьцуулахад илүү эрсдэлт бүхий үр дагавартай байна. Энд гүйцэтгэх ажлын тухай хуулийн маргаан бүхий зохицуулалт нь хууль зүйн тодорхой байдлын зарчим болон тэнцвэрийн зарчмын дагуу тавигдах шалгуурт нийцээгүй улмаар иргэний халдашгүй чөлөөтэй байх хэрэгэд дур мэдэн халдах төрөөс хүний эрх хэрэгчлэг хангахгүйц хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүрэг зөрчигдөх нөхцөлийг бүрдүүлсэн байна. Монгол Улсын Үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлах болгон тогтоох нь Монгол Улсын Үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах 1, гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6-р зүйлийн 6-3-р хэсгийн гүйцэтгэх ажлын тусгай техник хэрэгсэл гэж мэдээ өгөгдөл баримтцэлтийг нууцаар олох, цуглуулах, дамжуулах, хүлээн авах, илрүүлэхэд зориулагдсан техник тоног төхөөрөмж түүний бүрдэл хэсэг програм хангамжийг хэлнэ гэж заасны илрүүлэх гэсэн нь Монгол Улсын Үндсэн хуулийн 16-р зүйлийн 13-р заалтад халдшгүй чөлөөтэй байх хэрэгтэй. Иргэний хувийн ба гэр бүл захилах харилцааны нууц орон байрны халдшгүй байдлыг хуулиар хамгаална. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх хэрэгчлөгийг хангахуйц хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасныг тус зөрчсөн байна. 2. Гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6-р зүйлийн 6-3-р хэсэгт илрүүлэх гэж заасныг Үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэгт заасны дагуу 2023 оны 5-р сарын 17-ны өдрөөс эхлэн төдгөл зүйлсэв. 3. Энэхүү дүгнэлтийг Үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэгт заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу үйлчлэхийг улсын их хурлд уламжилсан ба даргалагчд яваад баяр гишүүд солонг гээ туулхүү Жэрдэн болгон Дэ Ганбаатар анхаарал хандуулсанд баярлалаа.